Сумын устсаг үүрэн алба 1962 онд банкны салбар бүгд наримт хөмөнгө зардуулсан банкны харьяа КАС нэртэйгээр 1967 онд хүүхдийн цэцэрлэг 1969 оны намар шатхуун түгээх станц 1970 онд шин амьдрал нэгдлийн хөрөнгөөр шатхуун хадгалах 5 тооны 1 савтагаар тус тус ашиглалтанд орж байсан байна. Манай чулууд сум бол үнэхээр сайхан байгаль дэлхийдээ хүн ардэнд тайван үнэхээр сайхан нутаг орон гэж би боддог. Үргэлжил би одоо нутаг орноо мөрөөдөж өсөж дандаа өөрийнхөө санаа зэтгэлд бол үргэлж одоо хадгалж явдаг л доо. 1968 онд одоо чулуутай 7 жилийн сургуулийг одоо 20 хэдүүлэнд төгссөн байгаа. Тэр дотроос бол одоо манай ангийнхан бол үнэхээр одоо сурлуу хүмүүжлэрээ сайхан хүмүүс байсан. Тэгээ баярлдаг л доо хамт ангийнхаа хамт олонд ийм сайхан хамт олонны дунд одоо хүмүүжид сурж боловсрол тэр ачтан багш нараа нам заалгаж ясны ачгавья гэж хэлдэм бол баярлдаг. За миний өвөг дээдс бол Арангай аймгийн чулуут сумаас гаралтай. Манай өвөг эцэг бол Арангай аймгийн чулуут сумаас гаралтай улсын за ментик гэж хүн байсан. Би бол бага залуу насндаа бол Арангай аймгийн чулуут суманд сургуульд сурч байсан. Одоо бол энэ Монгийн сургуульд төслөөрхийн академид ерөнхийлөгч хийж байгаа. Цэцэнчин вангийн хошуу дээр үеэс ном эрдэмт хотогт ховрог хүчит бөхчүүд олонтой нутга. Ардын хямсгалаас хойш улсын арслан сундун лундаашанцсан, улсын зан дарь завын ванчин сүрэн, дэндвийн даваа сүрэн, няндвийн ментик, паигийн ванчин жав, түзлийн зундуй, улсын ачин гомбин сүхбаатар, баг сүрэнгийн моломж ямц зэрэг бөхчүүд төрсөн билээ. Чулууд нутгаас төрсөн эмч нар улс орон даяар алдар нэрээр дуурсгсан олон юм аа. Төрсөн нутаг гэдэг бол төрсөн газар гэдэг бол үнэхээр одоо хүн албаатай үнэхээр одоо хүнд бас их ээлтэй юм нутаг бас байдгийм шүү гэдэг би бол амьдралаараа өөрийнхөө туршлагаараа ингэж бас мэдэрсэн ийм хүн юм байгаа. За ингээд энэ сайхан явшааны тохиолдуулаад төрсөн нутгийнхаа чулууд сумынхаа нийт ард түмэнд за би эмч хүн миний одоо хамгийн одоо үсэж бодож дотроо одоо ерөөж явдаг зүйл маань бол эрүүл инкл яваараа гэдэг ийм сайхан ерөөлийг тав хүндээ дэвшүүлээ. Тав хүн маань эрүүл инк урт удаанаслаж ажил хөдлөлт чинь улам өндөр амжилттай байхын сайхан ерөөлийг дэвшүүлж байна. 50 оноос нэгдүгээр төрхтэй хүн ажиллаад тэгээ Монгол улсынхаа их барих эмэгтэйчүүдийн анхны эмч болж ажилласан да. Би өөрөө биш Арангай чулуу сумнаас минь гарчээ гэж би сумаар хархаж явдаг юм аа. Тэгээ би нэгдүгээр амарч хазар чин 57 оны 9 сар хүртэл ажиллаад тэгээ баруун 5 жилгаар ажилласан, ажил их амжилттай явсан. Тэгээ ховдоо ширээд 2 дугаар амарч хазар шинээр нэгсэн зөвлөгч хэмжээр ажиллаж байсан. Тэгээ Төв аймагт 30 жил ажиллаж байсан. Тэгээд тэтгэврт орсон доо. Тэгээд энэ хугацаанд яг ойлсоо олон төмнийхөө хайр гишгийг эхэл хүлээж явлаа. 1979 оноос би Жаргалант суманд ажиллаж, тэндээс нь одоо 1981 онд аймгийн эрүүл мэндийн газрын даргаар ажилласнаа. Өнөөдрийг хүртэл одоо 29 жил аймгийн эрүүл мэндийн системийг удирдан зохион байгуулж байна. За миний төржилсэн нутаг бол Уулус, Урамгал, Жигдэрсэн үнэхээр юм үзсэнтэй сайхан нутаг байгаа юм. Миний нутгийн ард түм бол одоо маш хөдөлмөрч ажиллаж хичээнгүү тусч юм сайхан ард түмэн. Тэгээ би өөрийн төрсөн нутаг Чулууд сумаасан одоо аймгийн эрдэнэлэгтийн орлын төлөөлөгчөөр 4 удаа намайг итгэл хүлээлэн сонгож өөрсдийнхөө санал хүслийг аймгийн одоо эрдэнэлэгтийн хоролд надад төлөөлүүлэн дамжуулан хамтран ажиллаж сумандаан бол одоо Сумын одоо Улаанбаатар нутгийн зөвлөл болон эрүүл мэндийн яамтай хамтарж одоо хүний хэмжээ салбарын 2 давхар сайхан барилга байгууламж бариулж түүн чаардагдах одоо орчин үеийн тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглосон. За мөн сумынхан одоо багийн эмч нарыг бүгдийг моциклтэй болгож тэдний мэдлэг мэргэжлийг дэвшүүлэх асуудалтай бүгдийг одоо давтан сургалтанд хамруулсан. За сумынхан эмнэлгийн өсвийг жил болгон нэмэгдүүлэх тэнд ажиллах системийн одоо мэдлэг мэргэжлийг дэвшүүлэх талаар
Улаанбаатар нутгийн зөвлөл болон Арангай аймагт нутгийн зөвлөлийн одоо нөхдөдтэйгээ нийлж тодорхой ажлуудыг зохион байгуулан гэж ажилласан юм байна. Мөсөн Шагаан наадам бол Сайн Ноёнхан аймагт Зохуас Зая Бандитагийн шавь нутагт ихээхэн дэлгэрсэн бөгөөд нарийн дэг жаягт болоо. Олон арван жилийн туршид чулууд, хануй, хүнүй, тамир голын мөсөн дээр өвлийн цагт мөсөн Шагаан наадам болж аврах тэргүүнээ шалгаруулсаар ирсний зэрэгцээ. Хавар мөс хайлгаа сүм нь найрын харваа зохиож, зуны дунд сардаж найр наадам хийдэг дэг жаягтай болжээ. Харшлалт химээ хүкүр жилийн хаврын найрын харваа тэмцээнд Архангай нутгийнхэн дүүний дотор чулууд сумынхан голлон мөсний шагаа наадацсан гэлээ. Уг арга хэмжээнд Монгол Улсын ерөнхийлөгч намбарын инк баяр гэргийн хамт оролцлоо. Ерөнхийлөгч маань аавынхаа төрсөн нутаг чулууд сумын уугуул иргэдтэй хамт мөсний шагаан сум тавин наадлаа. Чулууд нутгийн хаан нэрийг улас их орон даяар дуурсгсан ачтан гавьяатнуудад насан мөнхийн алдрыг хурайлан уу. Ардын хувьсгалын партизан, сэргийн яамны сайд бөгөөд бүх сэргийн жанжины нэгдүгээр орлогч, сэргийн ерөнхий комиссар, очрийн дашчир. Төр нийгмийн нэрт зүтгэлтэн Сиренингийн Гевабель. Монголын уран зохиолын нэрт төлөөлөгч Ойдвийн Сэнд. Монгол улсын хөдөлмөрийн баатар Уртнасангийн Дорж Балам. Монгол улсын хөдөлмөрийн баатар Гавьяат Малчин Дорлогийн Дашжоо. Монгол улсын хөдөлмөрийн баатар Гавьяат Барилгачин Арвдангийн Зинамит. Монгол улсын төрийн шагналт хүний Гавьяат эмч Банзрагчийн Батчулуун. Монгол улсын төрийн соёлголт зураач Цэрнэдэм Динцэгмит. Монгол улсын Гавьяат багш Намжилийн Бендрия. Монгол улсын Гавьяат